сар шинийн байр төгсөж байгаатай холбоотойгоор аж үйлдвэрийн яам, хүнс үдэ аж ахуйн яам болоод нийслэлийн цагтрааны тамгын газраас энэ сарын 27-оноос эхлэн эх 2 дугаар сарын 4-ний хүртэл Монголдо үйлдвэрлэн нэртэй цагаан сар 2015 үзэсгэлэн худалдааг Мишель Экспош хүнийн зах болоод бүхий л дүүргүүдийн төв талбайд зохион байгуулж байна. Өнөөдөр энэ талбайд хөдөө орон нутгаас ирсэн иргэд цагаан эдэгээ худалдаагаас гадна Монгол үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүнийг иргэд дэлгэн тавьж иргэдэд худалдаалж байгаамаа. Ер нь сар шинийн баярын өдрүүдэд бүгд хамт хятад ард тусаас оруулж ирсэн бэлэг барааг нэгэндээ бэлэглэхийн оронд ийхүү үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж бэлэг бараагаа бэлэглэхийг санал болгоод байгаамаа. Жишээ нь энд бэлэг олох зүйлсийг дэлгэн тавьсан байна. Хөөргөний дайлангийн хувьд 5,000-аас 50,000 төгрөгийн ханштай, Монгол оймсны тухайд 5,000 төгрөг, шагаа ут 1,500, хаврын тавих 2,500, харин хүүхдийн эсгээ тавьчны хувьд 4,000, 5,000, том өнөх болохоор 6,000 төгрөгийн үнэтэй иймэрхүү анштайгаар худалдаалагдаж байна. Цэнгэлтэй бизнес инкуатор төвийн жижиг дунд үйлдвэрийн бүтээгдэхүүн өргөн үйлдвэрлэл. Бараа бүтээгдэхүүний тухайд ер нь хэд орчим төгрөгийн анштай байна. Одоо жишээ нь хүүхдийн хувцасны тухайд бэлгэнд өгч болохоор яг хүүхдийн цамцууд ерөнхийдөө одоо 25,000 та тэгээд 25-аас 20. Том өнөх бол тэгээд 45-аас тэгээд дооц нь 35 та. Дээдл нь зузаан цамцнууд бол ерөнхийдөө тэгээд 80 85. Энэ малгай оруулалтнуудын тухайд. Энэ малгайны тухайд бол одоо энэ химик төстэй малгай энэ 25,000. Одоо энэ ингээд 35,000. Иргэд одоо энэ үндэсний үйлдвэрлэлийн бараа бүтээгдэхүүнийг сар шинийн бэлэгтээр нөхөнээр сонгож худалдаж авах нь хэр байна? Ер нь худалдаа авалт хэр байна? Энэжлийн хувьд бол айгүй муу шүү. Биднээс бол одоо энэжлийн хувьд бол дээрээс сая урт цагаан дээр нэг 4-5 хоног гарсан. Тэгээд одоо энэ дээрээ өнөөдөр дөнгөж ирээл байж байна. Одлонгийн хувьд бол яг хуу үзэсгэлэн худалдаанд сайн байсан л та. Биднээс бол урт цагаан дээр нодлон 8 сарын 30-наас битүүний урд өдөр зогссон. Тэгэхэд бол сайн байсан. Энэ жил бол дундчаар хийдээс одоо ер нь хэд болж буураад байна? Одоо биднээс л өдөрт нэг 70-80,000. Заримдаа хоосол боч. Бодлон бол биднээс бол сайн байсан. Өдөртөө 200-300 яадаг. Яг цагаан сар битүүний урд өдөр сая гаргаад байна. Эхүү цагаан сар 2015 үзэсгэлэн худалдаа ирэх 2 дугаар сарын 4-ний өдрийг хүртэл бүх дүүргийн төв талбайд зохион байгуулагдах юм а. Энэхүү үзэсгэлэн худалдаанд сар шинээр биедээ өгч болох үндэсний үйлдвэрлэлийн эд бараа бүтээгдэхүүн болон Архангай аймаг болон бусад аймагуудаас ирсэн цагаан эдээний үзэсгэлэн худалдаа тавигдчих юмаа. Иргэдийн хэлж байгаагаар эдийн засгийг хямралж иргэдийн худалдаа авалт буурсантай холбоотойгоор өдрийн орлого хэд дахин буурсан. Гэхдээ бидний худалдаж байгаа бүтээгдэхүүн мал бусад худалдааны төвд худалдаалж байгаа бүгдээр нь хятад ард улсаас гадны улс орнуудаас импортлж оруулж ирсэн бараа бүтээгдэхүүний үнээс харьцангуй хямд. Мөн цагаан эдийн тухайд ямар нэгэн холцгүй үнийн хувьд харьцангуй хямд гэдгийг онцлж байлаа. Аранга чулуутаас за 10 үнэ шидтэй. 12,000, 10,000, өрм 10,000, жижиг өрм нь 2,500. Борд ос 8,000-тай, зөөхий 8,000-тай. Худалдаа авалт ер нь хэр байна иргэдээ? Одоо ирээл дөнгөж зогсож байна, гайг байна. 2,500 дэш тийсүү одоо. Ааруул энэ хорхон ааруул нь 12 байна. Хэвийнх нь 10 байна. Тийм л энэ дөө. Өрм өдөө. Өрмөө одоо хэд иргүүд? 7 гэнэ. 7,000. Энэ одоо ер нь бол шингэн сүүл литр нь 1,600 байгаа шүү дээ тийм ээ. Хүлцэн сүү 2,500 гэж байна. Ямар ялгаа байна гэж? Эн чинь зэмхэн сарлагын сүү байхгүй. Өтгөн сайхан сүү. Цай сүүл гэж жоохон ордог. Тэрний шингэн сүү чинь холц молцтой гэдэг байгаа шүү. За одоо шинийн болгоор хэдэн цаа хатуусаа цаа болох вэ? Энэгээр л 3 4 5 хатуусаа цаа байв. Ингээ хэдэн төгрөг болох вэ? Ингээ 2,500. Ингээ 2,000 болно. Энэ үү? Тий.